За сайн бацгаана уу. За энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр би та хэдтэй бүгд хамтдах Чех улсын одоо хөтөлбөр эрхэлж байгаа хүмүүстэй, Чехэд хөтөлбөр эрхэлж байгаа хүмүүстэй зориулаад энэ ажлын гэмтэл хийж үе. Хөтөлбөр эрхлэгч одоо үүргээ биелүүлэх явцад ажлын осол гарах болзошгүй байдаг. Тийм учраас энэ тухай та хэдтэй бас хэрэг болох уу гэх үднээс энэ лайвыг бэлтлээ. За ерөнхийдөө бол Чехэд бол одоо 11 мянга гарын монголчууд маань байгаа гэж байгаа. За тэгэхээр бүгд Чех улс Монгол улсын хооронд хөтөлмөрийн одоо энэ гэрээ хэлцээрийн давуу маш олон монголчууд маань ирээд ажил төрөл хийж байгаа. За ихэнх нь масс нь бол ерөнхийдөө бол үйлдвэр эрхэлж байна, үйлдвэрт ажиллаж байна. За ганц хоёр хүмүүс бол нэг 100 тонны хүмүүс бол бизнес эрхэлж байгаа. 100 тонны хүүхдүүд бол оюутан байгаа. Мэдээж хэрэгтэй. За тэгээд 100 тонн нь бол нэг үйлдвэрийн бус одоо объектууд одоо мал маллах ч юм уу те газар тариаланд ч юм уу одоо тийм объектуудад бас компаниудад бас ажил хийдгээ. Тий. За тэгэхээр өнөөдрийн лайв бол тэдний бүгдээрэнд нь хамааралтай байна. За яг оюутан ч гэсэн ер нь бас мэдээч осол аваар бас гарах нөхцөл байдаг. За ерөнхийдөө бол өнөөдөр яг ажил эрхэлж байгаа ийм хүмүүст маань хамааралтай юм аа. За хөтөлбөр эрхлэгч үүргээ биелүүлэх явцад үйлдвэрийн болон түүнтэй адилдах хүчин зүйлийн үйлчлэлд өртгийг үйлдвэрийн осол гэж нэрлэдэг. Тийм ээ. За тэгвэл хөтөлбөрийн тухай Чех улсын одоо хуулийн 2006 оны 260-ийн 271-ийн кад заасан нэмэлт өөрчлөлтөөр ажил гүйцэтгэх явцад гадны хүчин зүйлийг богино хугацааны гэмтийн хүчтэй нөлөөлөл улмаас түүний хүчин зүйлээс үл хамаарна. Ажилтны эрүүл мэндийн хохирол учруулах амь насаа алдах нь ажилтны осол юм аа гэж заасан байт юм байна. За тэгэхээр мөн ажлын даалгаврыг гүйцэтгэх явцад ажилтнад тохиолдсон осол, үйлдвэрийн осол, ажил даалгаврыг гүйцэтгэх явцад ажилтнад тохиолдсон осол нь мөн үйлдвэрийн осол гэж тооцноо. Ямарваа үйлдвэр газар ажиллаж байгаа бол та тухайн ажил гүйцэтгэгч байх явцад хийгдэж одоо гарсан осол аварыг бол ажлын гэмтэл гэж тооцноо гэж байгаа шүү дээ, тийм ээ. За ажилдаа ирэх үе, буцах үе мөн одоо цайны цагаар хоолнд орох тийм үү, эсвэл одоо ажил дуусаа завсарлага болоод явж байх хооронд коридороор явах ч юм уу, эсвэл шатаар дээш доошоо өсөж байх явцад ч юм уу, эсвэл найз нөхдөдөө муудах сайдах үед ч юм уу, янз бүрийн нөхцлөөр одоо тийм ажил дээр ажлын одоо үйлдвэр дотроо байгаа хэрнээ ажил гүйцэтгэхээс бусад нөхцөл та янз бүрийн гэмтэл бэртэл авч байгаа бол энийг бол үйлдвэрийн осол гэж тооцохгүй нэ. Энэ бол тооцохгүй. За осол бол 3 төрөл байдаг. Энд ч одоо хоолоос өгдөг чинь. Ажил бол 3 нөхцөл байдаг. За нэгдүгээрт өвлийн аюултай гэж байдаг. За энэ нь бол эрүүл мэндийн хохирогч бол 1 жилийн дотор нас барсан нөхцөлд бол энэ өвлийн аюултай төрөлд бол багтнаа. Янз бүрийн осол аваад за тэгээд жилийн хугацаанд тэр нь хүнд байдалд ороод ингээд нас барсан нөхцөлд бол энэ өвлийн аюултай төрөлд батнаа. За завасны гэж ярьдаг тийм Чехууд завасны буюу ноцтой гэмтлийг ямар гэмтлийг нэрлэх вэ? Ноцтой гэмтэл бол ажилтнад 5 хоногоос дээш хугацаагаар эмнэлэгт хэвтсэн эрүүл мэндээрээ хохирсон нөхцөлийг тооцноо. Үүнийг ноцтой гэмтэл гэж тооцно. За 3 дахь нь бол бусад гэдэг нөхцлөөр орно. Тэр нь бол эрүүл мэндээр хохирол учирсан ажилтан гэмтэж 3 хоногоос дээш хугацаанд ажиллах боломжгүй болсон акт авсан хүнийг хэлнэ. Мэдээж 3 хоногоос дээш хугацаанд ажиллах боломжгүй болгонгууд дэмжиж акт бичдэг тийм ээ. За тэгэхээр энийг бол бусад гэсэн нөхцөлд төрөлд батана. За ингээд дахиж хэлэхэд өвлийн төрөл 3 нөхцөл байдаг тийм ээ. Өвлийн онц ноцтой гэсэн үг тийм ээ. За хоёр дахь нь бол ноцтой.
За тэр нь 5 хоногоос дээш хугацаантай эрүүл мэндээр хохироод эмнэлэгт байсан. 3 дахь нь бол бус нөхцлөөр бол 3 хоногоос дээш хугацаатай агттай хөдөлмөрийн чадвар алдсан нөхцөлийг тооцно. За энэ 3 төрөл байдаг юм байна. За хөдөлмөрийн ослыг мөн эсхийг хэн шийдвэрлэх вэ гэж байна. За хөдөлмөрийн хуулийн 105 дугаар зүйл заасны дагуу хөдөлмөр олгогчийн бүрэн эрхэд хамаарна гэж заасан байгаа. За тэгэхээр ажил олгогч бүрэн хариуцлагыг хүлээнэ. Тийм ээ? Бүрэн эрхт нь хамаарна. Үйлдвэрийн ослыг хүлээн зөвшөөрөх талаар ажилтан, ажил олгогч хоёр хооронд хэрвээ маргаан гарвал асуудлыг зөвхөн шүүхэр шийдвэрлэнэ гэж байна. Нэг нь үйлдвэрийн осол мөн гээл нэг нь биш гээл янз бүрийн маргаан гарах юм бол энийг бол зөвхөн чехийн шүүхэр шийдвэрлэх юм байна. Үүнд хөдөлмөр хяналтын байгууллага хөндлөнгөөс оролцож ослыг хүлээн зөвшөөрөх эсвэл эс хүлээн зөвшөөрөх байх шийдвэрийг бол өөрчлөх бол боломжгүй. Тэгэхээр энэ асуудал ерөөсөө цэвэр ажил олгогч ажилтан хоёрын хооронд гарах маргааныг шүүх шийдвэрлэх юм байна. Хөндлөнгийн этгээдүүд үүнд оролцох боломжгүй. За осол гармагц ослын дэвтэрт бичигдсэн байна. За ослын дэвтэр гэж юу яриад байгаа юм гэхлээр одоо чехээр бол книга уразо гэж байгаа. Үйлдвэр албан газар болгонд энэ дэвтэр байж байдаг. Заавал байж байдаг. Гэтэ одоо сүүлийн үед бол книга уразог бол онлайн хэлбэрээр юм уу эсвэл дэвтэр хэлбэрээр хөтлөх боломжтой байгаа. Тийм ээ. За тэгэхээр энэ бол ерөөсөн маш чухал дэвтэр байдаг. Книга уразо гэж. Бүх ослыг түүнд бүртгэсэн байх ёстой. Та авсан ч бай, аваагүй ч бай, таны гэмтэл хөнгөн ч бай, хүнд ч бай, тийм ээ. Одоо нөгөө нэг бацсан 3 төрлийн аль нэгэнд нь хамрагдсан л бол та заавал энэ книга уразо гэдэгт та тухайн бэртэл гэмтлээ бүртгэсэн байх ёстой. Хуруунаас жоохон цус гарлаа, заавал бичүүлэн тэнд. Ямарваа нэг юмд хөл толгоогоо гиз гүзээгээ зүсчлээ, заавал бичүүлнэ. Эсвэл бүр төргөн дуудаад та цааш эмнэлгээ явсан бол заавал бүр тех тусмаа бичүүлнэ. Ухаан алдсан, даралт багассан, гэмтсэн, ямарваа нэгнээс ойцсон, ямар ч гэмтэл байж болно шүү дээ. Халтарч унсан. Заавал тэрнийгээ тэр дэвтэр дээр бичүүлэх ёстой юм шүү. Тэгэхээр энэ дээр тэр нөхцөлийг бичихгүй энийг бичнэ гэсэн тийм зөвлөлт бол байхгүй. Та гэмт зөх хэмжээний жоохон гэмтэл авсан л бол заавал энэ дэвтэр дээр бичүүлнэ. За тэгэхээр хэрвээ ажилтан хүсэлт гаргавал энэ дээр бол онц ноцтой нөхцөлд хэрвээ нас барсан бол гэр бүлийнх нь хүмүүс энэ книга уразо дээр гэмтэл бэртлийн дэвтэр дээр бичигдсэн нөхцөлийг бол копи хийж авах хүсэлтийг гаргах бүрэн боломжтой. Бусад нөхцөлд бол манайхан тэр болгонд их тэгж копидад авъя хэвлээд авъя гэх бол нэг шаардлагагүй. Ер нь бол хэрвээ иргэн өөрөө хүсвэл тэр копидж өгөх үүрэгтэй. За ослын дэвтрийн агуулгыг чехэд засгийн газрын одоо 2010 оны тогтоол заагдсан байдгийн байна. За ослын дэвтрийн агуулгыг бол энэ дээр бүр засгийн газрын одоо тогтоолоор энэ заавал энэ дэвтрийг хөтлөж явдаг. Тэгэхээр тус дэвтэрт та ослоо мэдүүлэхдээ цаг алдалгүй тэн дээр бичлэг хийх ёстой. Цаг алдалгүй гэж байгаа шүү. Ерөөсөө за тэгж байгаа нэг маргааш нөгөөдөр нь бол окей буучлаар үгүй. Тухайн үедээ л энэ бичлэгийг хийх ёстой. За тэгэхээр тус дэвтэр дээр он сар өдөр хувийн мэдээллүүдэд бичгээс гадна хаана хизээ гэмтлийн тухай дэлгэрэнгүй одоо тэр асуулт болгонд байна. Бэг одоо ацэг шидний зөрөөгөө гэдгээр одоо бүх мэдээллүүдэд тэн дээр бичих ёстой. Гэмтлийн ангиллыг бичих ёстой. Ямар үед хизээ хитэн цагт ямар ээлжинд гараад тэгээ та өөрийнхөө одоо тухайн үйлдвэрийн ID дугаартаа бол тэрийгэ бичээ, давг нэрээ бичээ, төрсөн он сар өдөр бүх л юмаа тэн дээр зоож өгдөг. Асуулт болгон дээр заавал хариулах ёстой. Тэр чинь айгүй олон асуулттай байдаг. Тэр болгоныг залхуурлахгүйгээр та хэд маань сайн бичиж зааж өгөөрэй. Осол гармагц ослын бүртгэлийн нэм даруй мэдснээс хойш үйлдвэр яадаг гэхээр 5 өдрөөс хэтрэхгүй хугацаанд ажил олгогч бүрэн одоо тэр бэлтгэж тухайн орон нутгийн эрх бүхий областной инспекторат працы гэж байдаг тий бүсийн хөдөлмөр хяналтын газар руу илгээх ёстой юм шүү. Хэрвээ ингэж илгээхгүй бол хариуцлага
ноордуулдаг. Мөн даатгалын газар ВЗП-гээс болвол одоо ВЗП-гээс бүр хугацаа хэтэрсэн 5 хоногоос хэтэрсэн нөхцөлд бол бүр 100,000 коронер хүртэл тархдаг юм дээл. Тэгэхээр энэ бол маш ноцтой, маш их ач холбогдол өгч яадаг ийм дэвтэр байгаа юм шүү. Тий. Тэгэхээр та янз бүрийн осол гарлаа тэр дэвтэр дээр бичлээ. Үйлдвэр тэр бичлэлтийг чинь шууд цааш нь одоо шилжүүлдэг гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хөтөлбөр хяналтын газар таны осол гарсныг заавал бүртгүүлдэг юм байна. За. Мөн үйлдвэрийн осол дахин гаргахгүй байх арга хэмжээ авна. Мөн урьдчилан сэргийлэх шаардлагатай арга хэмжээнүүдийг авч одоо дараагийн хүнд бол одоо энийг ямар нөхцлөөс тухайн одоо хүн гимтэж бэрцэн халтарч унсан ч одоо янз бүрийн асуудал байгаа ч тэгээд тэрийг нь одоо үйлдвэрийн зүгээс тэрэн дээр илүү анхаарч дараагийн арга хэмжээнүүдийг авдаг гэсэн үг. Тийм ээ. За ажил олгогч гэмтэл гаргах үед таныг арх мансууруулах бодис өвс татсан байх шинжилгээг хийлгэх эрхтэй байдаг юм шүү. Үүн дээр бид нар татгалзах ямар ч боломжгүй. Ерөнхийдөө бол томоохон үйлдвэрүүд чехэд бол ерөөсөө ууж идсэн байх юм бол ер нь өглөө ажил руугаа ороход юм тохиолдол угарч идэг үйлдвэрүүд бас нэлээдгүй байдаг. Эсвэл орсон хойно нь тэр нөгөө нэг харуулын алба гэж байдаг. Тэд нар бол ер нь сэжигтэй гэсэн санагдсан хүнээ бол үлээлгэх тийм асуудал зөндөө байдаг. Тэгэхээр энэ жоохон халамцуу байна уу? Энэ эсвэл жоохон нүд нь улаачч уу? Энэ нойргон хонч уу? Янз бүрийн асуудлаар тэр хүнийг бол харуулын алба бол үлээлгэх бүрэн эрхтэй гэсэн үг. Тэгэд гэрлүү нь явуулна. За хэрвээ тохиолдолд уурах юм бол мөн гэрлүүг нь явуулна. Эсвэл бүр ажлаас хална. Янз бүрийн арга хэмжээ байж болно. Архитаа бол ерөөсөө уусны маргааш ажиллаа явах бол маш том эрсдэлтэй асуудал гэсэн үг. За хэрвээ одоо яг ийм арх өвс одоо дандаа чехэд бол өвс маш их татцаадаг шүү дээ. Тэгэл юм асуурлах бодисны янз бүрийн юм илэрсэн байж байгаад та тухайн үедээ ажил хийж байгаад гэмтэж бэрцэн байх юм бол танд одоо тэр нөхөн олбор бол олддоггүй гэсэн үг. Архитаа бол ямар ч нөхөн олбор олдохгүй. За хажууд ажиллаж байгаа ажилтан. За хажууд ажиллаж байгаа ажилтан хэрвээ таны хажууд хүн чинь гэмтэж бэртэх асуудал гарах юм бол та заавал хажууд хүн ажиллаа хийгээд үргэлжлүүлээд авах биш. Заавал хамгийн түрүүнд мастертай юм уу тухайн харьяа өөрийнхөө удирдах ажилтнанд заавал мэдэгдэх ёстой гэж байна. Заавал мэдэгдэх ёстой. За тэгээд утсаар түргэн дуудна гэж байгаа. За мэдээж утсаар түргэн дуудах хэрвээ ухаалдаж янз бүрийн асуудал гарсан бол түргэн дуудахтаа бол хэрвээ та монгол хүн сайн чехэр ярьдаггүй бол тэрийг бол та хийхгүй. Тэрийг бол ямар ч байсан чех хүнээр утсаар яриулна. Яагаад гэвэл энэ 8 насны секунд минутаар хэмжигдэх хэмжээний асуудал болох учраас чех хүн утсаар дуудаж түргэн дуудана. Муу ярьдаг чехэр муу ярьдаг хүн утсаар дуудаад ээж муурсаар адил тэр хүн асуучвал яах вэ тийм ээ. Тийм болохоор энэ дэр бол утсаар түргэн дуудахыг бол болж игэл мастер дарга зэрэг одоо тэр чехэр маш сайн ярьдаг хүн л хийнэ үнийг. За үйлдвэрийн бус нөхцөлд байх юм бол одоо жишээл гахны ферм, үнэний ферм дээр байх юм бол тухайн фермийнхээ эзнэрээ яриулнаа л гэсэн үг шүү дээ тийм ээ. За гэмтэл хэрхэн үүссэн шалтгааныг тодруулахад хамтран ажиллах ёстой гэж байгаа. За энэ дэр бол хамгийн гол нь хажууд нь зогсож ирсэн хүн заавал үнэн зөв мэдээллийг маш сайн өгөх ёстой. Яагаад энэ хүн юу болов ингээ ажиллаа хийж байгаад ухаалдаад очичгүй эсвэл одоо юу болов хоорондоо зодтолтгүй муудгүй яасан тийм ээ. Хоорондоо үйлдвэр дээр ингээд ажил хийж явах явцдаа хүртэл амаараа хэрэлж байгаа дараа нь нэг ууртаа нэг юмар цохоод авч хамар мамрын тахилгцсан махилгцсан гэдэг асуудал зөндөө гардаг шүү. Тэгэхэд тэнд гэрчгийн болох хажууд зогсож байгаа хүн бас гэрч болдог маш их үүрэг гүйцэтгэдэг. За тэгэхээр энэ дээр бол үн зөв мэдээлэлээр тусалж хамтарч ажиллах ёстой. Бусад зүйлд бол ерөөс хажууд хүн бол ерөөс огтхонч оролцохгүй. Тэрийг бол ажил олгогч л үүн дээр анхаарал тавьж төлөвлөж ажиллана. За сайн уу. За нөхөн төлбөрийн тухай. За нөхөн төлбөрийн тухай хөдөлмөрийн хуулинд бас заагдсан байдаг. 269 дугаар зүйлийн 1-т зааснаар ажил олгогч хөдөлмөр гүйцэтгэх үед гарсан ажилтны ослын
эдийн засгийн бус хохирлыг нөхөн төлөх үүрэгтэй гэсэн ийм заалт байдгийн байна. За тэгэхээр мэдээж хэрэг ажил гүйцэтгэх явцдаа одоо хөдөлмөрийн чадвар алдах юм бол ажил олгогч хүн дээр нөхөн төлөх үүргээс бол хүлээнэ. За нөхөн төлөх үүргээс татгалзах шалтгаан байдгүй гэвэл байна. Хэрвээ өөрийн буруугаар ажилтсан тийм ээ эрүүл мэндэд аюулгүй байдлаа хангаагүй, эрүүл мэндэд анхаараагүй, хууль журам тогтоол дүрмийг заагаад хилээд яриад өгөөд байхад түүнийг даалгаврыг гүйцэтгээгүй тийм ээ зааварчлагын дагуу ажиллаа хийгээгүй байх юм бол нөхөн төлөх үүргээс ажил олгогч бол татгалзах бүрэн эрхтэй гэж. За мөн донтуулагч бодис хэрэгэлсэн арх тамхи хэрэглээд ажил гүйцэтгэжсэн үед мөн ажил гүйцэтгэж байгаад аваар усалд орсон бол мөн нөхөн төлөх үүргээс татгалзах бүрэн боломжтой гэсэн байна. Тэгэхээр энэ дэр бол мөнгө олдохгүй гэсэн үг. Тийм ээ. За ийм онцгой хоёр шалтгаан байна. За дараагийн асуудал. Засгийн газрын 2015 оны 276 дугаар журамд гэж нэмэлт өөрчлөлт орсноор ажлын хүнд гэмтэлт ажил гүйцэтгэгч хүн гэмтэлт өөрийн гэсэн одоо нөхөн олгор авахд бод гэж байдаг юм байна. За тэгээд бод тарифтай юм байна. За тэгэхээр энэ яадгүй гэхээр та гэмтэл бэртэл авлаа үйлдвэрээс тийм ээ. За тэгэхээр тэрий чинь нөгөө гэмтлийн дэвтэр дээр бичлээ. Тийм ээ. За тэгэнгүүтээ таны ажил олгогч яадгүй гэхээр танд нөгөө даатгалын компаниас бэлтгэсэн маягтыг өгдөг. За энийг өрхийнхээ эмчээд бөглүүлээрэй гэдэг өгдөг. За тэгэхээр өрхийн эмч дээр нөгөө маягтаа аваачж өгөөд эмч тэр нөгөө нэг даатгалын компаниас өгсөн маягтыг бөглөөд тийм ээ. Тэгээд таныг онцлогоог тодруулж өгнө гэсэн үг. Ямар өвчтөй байна? Яасан? Одоо 5 хуруу байхад энэ хуруугаа гэмтээсэн бол энэ хуруу чинь үнэлгээтэй, энэ хуруу ч тусдаа үнэлгээтэй, гар бүтнээрээ бол бас үнэлгээтэй байх чинь нүд амаа гэмтээсэн бол нүдний үнэлгээ баруун зүүнээс шалтгаалаад бас л үнэлгээтэй. Тэр болгоны чинь эмч үнэлээд тэр асуултуудыг даатгалын компани руу бөглөөд тэгэхээр тэрэн дээр тэр бөглсөн цаасан дээр та нар юу олж харж болох вэ гэхлээр өвчин бүрэн нөгөө нэг оноотой байгавд хэдэн оноо өгснийг харж бүрэн боломжтой. За 24 оны 9 сараас хойш 1 оноо 424 крон болсон гэж байгаа. За тэгэхээр энэ жишээлбэл нүдний мэдрэл одоо судас одоо гэмтэл мэдрэлийн судас гэмтсэн бол нүдний ойролцоох мэдрэлийн судас гэмтсэн бол жишээлбэл 150 оноотой байх жишээтэй. Одоо жишээ авч ярих тийм ээ. Тэгэхээр тэр хүн 63600 кроны одоо нөхөө олгоор аавна гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэр онооноос шалтгаалж. За 100 бод нь 42400 крон болно гэсэн үг шүү дээ ойролцоогоор. Тийм ээ. Тэгэхээр нэг бод одоо 24 оны 9 сараас хойш 424 крон болсон байна гэж байгаа. За 24 оны 9 сараас өмнөх нь болохоор 250 крон байсан юм шиг байгаа. Би бас энэ сая саатар ингээд хараад сууж хахад 250 крон байсан юм шиг байгаа. Одоо энэ сайн нэмэгдсэн болов уу гэж ингэж харагдлаа. Гэхдээ энийг бас таад маань бас яг нэг гэмтэл бэртэл авсан усуд бол сайн мэдж байгаа бох тийм ээ. За тэгээд цалингийн хэмжээ. За цалингийн хэмжээгээр цалингийн дунджаар нөхөө олгор олгодог голцоо тийм ээ. За тэгээд хүн бүр мэдээж хэрэг даатгалтай. Тэгэхээр тийм даатгалаас одоо нөхөө олгорыг үйлдвэр рүү шилжүүлээд үйлдвэр бол хувь хүний цалин руу одоо цалинд нь бодож тэр нөхөө олгорыг олгодог гэсэн үг. Акт дуусна тэр нөхөө олгорыг авдаг гэсэн үг. Тийм үү? Хэрэг даатгал татгалзах юм бол даатгалын компани за энэ бол даатгалаар төлөгдөх гэмтэл биш байна гэж үзэх юм бол шүүхээр шийдвэрлүүлэх одоо даатгалч ажил олгогч хоёрын хооронд маргаан үүсэх юм бол энийг бол мэдээж шүүхээр шийдвэрлүүлэх юм байна. За ийм асуудлууд байна. За сонирхуулгад Чехэд нодлон одоо 2024 оны 24 онд одоо үйлдвэрийн ослоор ажил гүйцэтгэх явцад 70 хүн нас орсон ийм статистик байдаг юм байна. Ямар олон хүн бэ те. Энэ 25 оны 4 сарын 30-ны одоо энэ 420 ONCZ гэх сайтар бичсэн байсан тухай. Гэхдээ бусад жилүүдээс хамгийн бага үзүүлэлттэй болсон. Ерөнхийдөө энэ аваар усал 9%-аар буурсан. Үйлдвэрийн осол 9%-аар буурсан. За энд ихэнх нь ирчүүд
маш их гэмтсэн. Ерөөсөө энэ 70 хүнээс ерөөсөө 5 хүн нь л эмэгтэйчүүд байсан. 5 хүн л эмэгтэй хүн байсан. Бус нь дандаа эрэгтэй хүмүүс гэмтсэн гэсэн ийм статистик байдаг юм байна. За хамгийн их осол юун дээр гарч ийн гэхээр тээврийн хэрэгслээс болдго юм байна. Үйлдвэрийн хаалттай бүсэд орцноос болдго юм байна. Ийм хориотой зоон руу бол таад маань ерөөсөө хэрхэвч орж болдоггүй. Ингээд скотчоор ингээд хамгаалагдсан байдаг шүү дээ. Угаасаа та нарт ерөөсөө ажилд орох болгон ч хөдөлмөр аюулгын байдлын сургалт өгч гарын үсэг зурулж авдаг байх хэрэгтэй байна. Тийм юм бол байж байгаа мэдээж хэрэг ажлаа хэрхэн яаж хийх үчийн зааж өгнө. Хөдөлмөр аюулгын байдлыг чинь хэлж өгдөг тийм ээ. За тэгэхээр энэ дээр амиа алдсан хүний 54 хүн урд нь яг энэ гэмтсэн газраа үйлдвэртээ ажиллаж ирсэн гэсэн тоо статистик байна. Тэгэхээр энэ бол ерөөсөө үнэхээр ажлаа сайн мэддэггүйгээсээ биш, маш их болгоомжгүй байдлаасаа болж одоо ийм осол аваарт орж исэн ийм аюултай асуудал гардаг юм байна. За 1990 онд жилдээ нэг 300-аад хүн осолдог байсан бол 2003 оноос хойш энэ тоо буураад нэг 200 болж буурсан бол 2017 онд 100% хүртэл буурж 2023 оны байдлаар 77 хүн өссөн гэж байгаа. Тэгэхээр эдгээр нас хурлтын тоо бол эрс доош бууж байгаа. Айгу сайн үзүүлэлттэй байгаа юм байна гэж ингэж харагдаж байна. Тэгэхээр хөдөлмөр аюулгын байдлаа илүү анхаарч чехүүд энэ талаар хөдөлмөр хяналтын ерөнхий газраас одоо байнга мэдээлж статистик тоо гаргаж өчөд юм байна. Үнэхээр одоо жилд 300 хүн осолдог байсан бол одоо 77 гэвэл 70 хүн гэдэг чинь бол тэгэхээр сайн буурсан байна гэсэн үг. Тий. За статистикаар өдөр бүр багт дунд одоо хүнд зэрэгээр одоо өдөр бүр нэг 100-аад хүн заавал бүртгүүлж идэг гинэ. Одоо нөгөө книга ураасуу тэгээд тэрийг чинь цааш нөгөө мэдээлэхлээр тэр мэдээ чинь одоороос байнга хөдөлмөр нийгмийн одоо ерөнхий газар хяналтын газар бол байнгын статистик тоогоо судалгаа гаргаж идэг. Тэгэхээр өдөр бүр нэг 100 гаруй хүн заавал ямарваа нэг байдлаар осолцсон, гэмтсэн, бэрцсэн байж идэг юм байна. Угаасаа чех чинь үйлдвэрлэлийн орн шүү дээ. Тэгэхээр ямар олон за тэр үйлдвэрлэлийн орноос нэг үний модлаа мэдгүй яасан монголчууд маань нэг 68 үйлдвэрт монголчууд ажилладаг гэж байна. Тэгэхээр энэ дэр бол ерөөсөө таад маань маш болгоомжтой хөл гараа маш сайн анхааралтай ажилчил байхгүй бол гэмтэл бэртэл авахд маш амархан шүү дээ. Тэгээ нөгөө аюу хурдтай ажилдаг болохоор тэд нар ч нөгөө хурд хөөгөөд норма хөөсөөр л нөгөө нэг аюулгүй байдлаа жоохон мартах тийм хандлага бас байдаг байхгүй тийм болохоор энэ тал дээр таад маань бас давхар эрүүл мэндэ бас давхар хямжил явахгүй болохгүй шүү дээ. Хинч таныг хөөе чийсэн бурмаа хөөе сараа чи над эрүүл мэндэ бодож байгаа гэдэг араас ч ашиглахгүй шүү дээ. Та хувь хүн өөрөө л өөртөө эзэн болж өөрийнхөө эрүүл мэндийг нэг гэмтээчгүй бэртээчгүй шиг тэгээ нөгөө ихийн эцэд туглын тураахгүй шиг гэдэг шиг тэгээ эрүүл мэндэ анхаарч норма хийхгүй бол бас зөвлөгтэй цалин авахгүй норма хийн хажууд нь эрүүл мэндэ та анхаарч маш болгоомжтой ажиллах хэрэгтэй л гэсэн үг шүү дээ. Тэг. Ерөнхийдөө бол ажлаа ингээд байнга сураад ингээд явж байгаа улсууд ингээд анзаараад байхад нөгөө хийж байгаа юмд айгүй эзэн болцсон улсууд маань жоохон тэрэндээ барддаг ч юм уу те жоохон ингээд нэг жоохон хажууд юм хийж байгаа хүний хажуунаас олон юм шалчгансан нэг олон юм ярьсан тийм юмнууд ч бас анхаарал их сарниулдаг тий. Тийм болсон яг юм хийж ахна хөөе нөгөөдөг чинь тэгсэн байл юм да гэд ийшээ жоохон минут секунд хэдхэн секунд анхаарал сарниулахад чи 3 авах бүрэн боломжтой. Тийм хурдтай юм дээр хүртэл ажилладаг ч манайх. Тэгэхээр хажууд байгаа хүн ерөөсөө ажил төрөл хийж байгаа нөхцөлд нь ерөөсөө анхаарал сарниулах тал дээр бол хийхгүй байх хэрэгтэй. Тийм ээ. Ажлаа хийшүү. Дараа нь тэр завсарлагаанаараа ч юм уу дараа нь тэр нийт байрандаа очиод ч юм уу тэр орондоо очиод тэр ховж ивэ тэр хэрэгтэй хэрэггүй юм ярина үз. Тий. Яг ажил хийж байгаа процессд бол ерөөсөө анхаарал төвлөрүүлэхгүй. Машин барьж байгаа явцад одоо хажуунаас хүн юм яриад байхад бол хүн замаа харж байгаа хүнд бол хажуунаас орилж бахирж байгаа хүмүүсд аягүй ядраатай төрсөйг тэрнтэй адилхан л шүү дээ. Тий. Янз бүрийн одоо даатгалын компаниудын одоо жишээ байдаг юм байна л да. Аваар одоо гэмтэл бэртэл авсан жишээнүүд байдаг юм. Жишээлбэл одоо маш их тогон цохолдог гэн. Тий. Цахилгаантай маш их ажиллаж байгаа улсууд мэдээж тогон цосвол за цахилгаан хөрөө тоногд хөөрөмжтэй ажилладаг улсууд хуруугаараа авах бол маш илбэг байдаг гэн. За барьж байгаа одоо үйлдвэр дотор ч ийм хөдөлгөөнтэй каран янз бүрийн юмнууд байдаг шүү дээ. Одоо барилгын компанид бол каран ч байдаг тийм юмд бол бэртэж гэмтэх бол маш их байдаг. Жишээлбэл машин техник ингээ бариад ачаа
ачаа ажихын хооронд явцад зүгээр ингээ яриа сууж исэн гівгэн тэнд нэг ачаа гараад мастерын дуудахад сандраад хөдлөхөд фоны нөгөө дугуйн дор нөгөө найз нь буу халаа зогч исэн найз нь дугуйн дор нь хөлөө хийх. Тийм жишээ бас байдаг шүү дээ. Хээр нэг хөлөө хийсэн зогчид хөлөө татаж авч амжиг багт нөгөөх нь хаацаа гიშгээд тэг хөлгүй болгох жишээ. Тийм аюултай юмнууд гардаг. Эсвэл энэ тойрогнууд байдаг үйлдвэр дотор дандаа толь тавьсан байдаг шүү дээ. Хаанаас юм хөдлөх хэрэгслүүд орж ирж байна. Тэр толийг заавал харж иж хөдөлгөөнд оролцож явах хэрэгтэй. Жишээлбэл цаанаас ч поо ирж байгааг харахгүй ингээ булан тойроод орж пон байруулах ч юм уу. Тийм асуудлууд бас гарч ил байдаг. Үйлдвэрүүдэд голцоо байдаг. Тий. За өндрөөс унах, шатаар авирч байгаа дуунах, халтрах тийм ээ. Нойтон шалан дээгүүр явхад одоо Чехийн үйлдвэрүүд бол нойтон шалан дээгүүр явж байхад энэ заавал ингээ нойтон байгаа шүү гэсэн юм нөгөө нэг булангууд ингээ гурвалжгууд тавьсан байдаг шүү. Тэр мэрийг анзаарахгүй нөгөө хүү хаа гэж завсрал болонгол нөгөө тамхиа татах гэж яаж гүйж агаад нөгөө алтарч ойж хөл гараа гэмтээ. Шатан дээгүүр ингээ гүүн залуучууд аа нөгөө шатан дээгүүр гүүфт шатан дээр суугаал болсон ёо тэгчээд л нөгөө шатан нөгөө пявер нөгөө нэг ингээ бүрхүүлтэй юм шатна пявер нь хагараад бүс рүү ингээд зоож орох гэдэг тийм аюултай юм бас болдог. Шат алгасаж гүйж байгаа ингээл нөгөө яарч ахта тоглож наадж ахта ч юм уу бие биенийг санаандгүй зүгээр цохиход л тэр шат руу онголтолсон араас нь түлхэж унгааж авах жишээтэй. Одоо тийм одоо арзганах маазрахт бол бас жоохон хэмжээ хязгаартай байх хэрэгтэй. Тийм ээ. За нэг даатгалын компани бичсэн байсан цагдааг одоо жишээлбэл ингээд шалгаж авах явцад машин дотор байсан нохоо дайрч тэр цагдаагийн гарыг хадсан гэж байгаа. Тэр бол яагарахгүй одоо ажлаа хийж авах явцад тэр залууг тэр цагдаагийн гарыг нохоо хадсан бол яагарахгүй ажил үргийн одоо гэмтэл гэж үзсэн. За малын эмч одоо гахаа үржүүлгийн ферм дээр ажиллаж байхад малын эмч одоо нөгөө нэг вакцин тарьж авах үед нөгөө малчин нөгөө гахаага барьж дийлэхгүй тэгсэн чинь нөгөө малын эмч нөгөө шприцээ аваачаад нөгөө халтраад нөгөө гахаа нөгөө нэг огцом ингээд ирэнгүүт шприцэн шууд нөгөө малын эмчийн одоо гуй руу ороод тэгээд нөгөө тэр залуу бүр гэртээ харих хооронд би муудаад бүр хөнгө алдсан ч тэр гахаад хийдэг вакцин аваачаад хөл хийж ихлээр яваад л тэр бүр инээдтэй юм харагд. Ийм ити янз бүрийн ажил хийж авах явцад янз бүрийн одоо ингийн талаа үхэрт мөргүүлэх те одоо үнэний фермд бол үхэрт мөргүүлэх ч гэдэг юм уу те янз бүрийн асуудлууд гардаг юм байна. За тэгээд энэ болгоны чинь нөгөө даатгалын компаниуд аль нь одоо нөхөн олбор хөө олох уу үнэхээр энэ ажлын аваар усл мөн үү биш үү гэдгийг одоо ялгаж салгаад тэгээд одоо шийдвэрлэдэг юм байна. Тий. Мөнгөний тэгэхээр тийм учраас энэ даатгал гэдэг чинь ерөөсөө маш их хэрэгтэй, маш их чухал зүйл байдаг. Даатгалгүй хүн бол бас хэцүү шүү дээ. Тий. Ер нь одоо Чехэд даатгалгүй хүн гэж угаасаа байхгүй шүү дээ. Бүгд 100% даатгалтай байдаг. Төрөөд л даатгал байдаг, тийм ээ. Тэгэхээр ийм эдийн анхаарал болгоомжтой байж одоо энэ хүний нутагт бид нар ажиллаж байгаа юм чи бид нар чинь гар хөл нүүд дам бид нар ч одоо эрүүл сарвал байж ижил бид нар 5 цасхийн та ямар нэг өвдчих юм болоод ёо нөгөө ястаа наадын 10 хоногтой хишээ ерөөсөө нэг эмнэлгээр явсан хүн бол ерөөсөө ойлгохтой салхимгаас авахгүй шүү дээ. За тэгээд их удаан яваад ирэнгүүт нөгөө үйлдвэрүүд чинь за энэ ястаа нэг ачааг өмнө тувтал өвчин цавлаа хийгээл тувт акт аваад тувтал нэг жонжонгээл нэг 80 юм яриад эсвэл ядаргаатай нэг гоншгонсон юм шүүмж яриад ингээл явах юм гэвэл зүгээр л нэсэн. Хүн дээр дутхгүй шүү дээ чех. Дараа чи нэг гайгүй нэг зөвхөн нэг ажлаа хийгээд нэг дуулууртай ажлаа хийгээд нэг айтаахан шиг 5 цасаа авъя гэсэн бас зөвхөн нэг амьдралын төлөө хүнд гай болохгүй шиг ингээд байдаг хүнийг л хүн сонирхох юм бол бас ойлгомжтой. Яг олон юм ярьсан усуудыг бол угаасаа дургүй болчихдог. Одоо олон жил Чехэд ажил хөдөлмөр хийж олон үйлдвэрт монголчуудаар ажиллаж байна. Ерөнхийдөө яг л тийм л гэдэг шүү дээ. Тий. Айлт ч гэсэндээ нэг хэрүүлж гар байх юм бол бусдыгаа яасан их ядаргаатай байлгадаг үлээ. Тий. Тэнтэй адилхан шүү дээ. Үйлдвэр дотор нэг 80 юм ярьсан ингээд бусдыгаа үнэн худлаар мэдхгүй бусдыгаа тэглээ инглээгээд 80 юм яриад идэх юм чинь ажил хийхгүй ядаргаатай байдаг тий. За тэгэхээр ажлаа сайн хурдан сурах хэрэгтэй, чех хэлээ сайн сурах хэрэгтэй. Таад маань тэгээд энэ хөдөлмөр аюулгүй байдлаа өргөсөн маш сайн хангаж ажиллаарай. Тэгэхгүй бол
одоо бас болохгүй. Тэгээд нэг акт ч юм уу тийм болчих юм бол одоо тэгээд ажил авах газар олдохгүй л болж тийм удаан хугацаатай акт чөлөөтэй байгаад ирэх юм бол тэгээд яах вэ тийм ээ бас хэцүү байдалд орчихно. Тий. За энэ тухай таад за тэгээд дахин хэлэхэд ажил дээр янз бүрийн асуудал болоод та өвдөж хавдаад хуруугаараа зүсээ тийм болох юм бол тэр дорн нэрөөсөө үйлдвэртээ мэдэгдэж тэр дорн тэр дэвтэр дээр аюул одоо гэмтсэн бэрцнийг бүртгүүлж ээж тэгжээ тэр чин цаашаа шийдэгдэх шатандаа явагдчихээ та ажлын гэмтэл гэдгийг тооцоолно шүү. Тэгэхгүй бол манайхан чинь сар 2 сарын 3 сарын дараа энэ ажлын гэмтэл байсан гэдэг манай тэр бол бүтэхгүй. Бүх юм цаг хугацаанд шийдвэрлэх хугацаа гэж байгаа. Тэгэхээр тэр хугацаанаас өнгөрчих юм бол танд сүүлд нь 1000 гоншгон нэмэргүй шүү гэдгийг л та нар манаас ойлгочих хэрэгтэй. Тэр гэмтэл зөрчлийг бичдэг тэр дэвтрийг бол сайн нэхэж авч тэрэн дээр нь заавал тэмдэглээ хийлгэж өгч заавал өөрөөсөө төлөө та нар бас сайн явж байгаарэ. Тий. Та өөрөө хэл сайн мэдгүй бол тухайн үйлдвэртээ хэл сайн мэддэг хүн авах юм уу эсвэл орчуулагч авах юм уу эсвэл одоо яадаг юм баа. Транслат ч гэдэг юм ашигладаг хүн чинь нэг арга олох юм бол тэгэл заавал олддог шүү дээ. Тий. Хуцаар хариулах юм янз бүрийн асуудал гэж болно шүү дээ. Тэгэхээр хугацаа өнгөрцөн байх юм бол тэр чинь тэгээд цаашаа тооцогдохгүй. Тий. Тухайн үедээ тэр дэвтэр дээр бичигдээгүй, тухайн үедээ үйлдвэртээ мэдэгдээгүй тийм байх юм бол танд юуж олдохгүй шүү. За энэ удаа ингээд өндөрлөе. Та хэд маань тэгээд дараагийн лайв болт баяртай. Subscribe дараарай. YouTube-ийг маань дэмжиж явж байгаа. Яваад байгаарэ. Тий. За баяртай.